Валентины баяраар хайртай юу бэлэглэх тохиромжгүй байна. Хамгийн гол нь болцооноос хасарч болохгүй. Гой, битээ хоцроорой. Худлаа ярьж болохгүй. Удаа хэсэгч. Тураа хамраад. Арай биш юм аа. Арай тэмх. Яасан ч болохгүй. Болохгүй, болохгүй, болохгүй. Би зүгээр л осоомаар байна. Харин? Харин юу бэлэглэв тохиромжтой гэж? Сарнай цэцэг. Зүрхэн хэлбэртэй. Бас өөрөө хэлсэн. Скайтлин. Гар утас. Гэж гар утас. Эсвэл ямар нэг амтны үр цолцо? Хол дугаар. Бүр гоё юм байна. Айпадэж болох юм. Ер нь л ухаалаг бэлэг нь хамгийн гол. Хамгийн ухаалаг бэлгийг Skytlas. Энэ үдер хамгийн гол. Тэгэл хамгийн чухал нь дэлхийн хүмүүс мартаа. Залуусын анхны брэнд Тихор.